сайн байцгаана уу? Энэ хичээлээр бид испани хэлний үгэлхийн талаар хичээлэг үзэх болно. За тэгэхээр phrases хэсэг рүү оръё. За phrases хэсэгт хүндсэн дотроо 3 дэд бүлэгтэй бөгөөд за энэ 3 бүлэгт ямар ямар үгийг үзэх вэ гэдг нь энд харагдсан байна. За энэ удаагийн бичлэгээр бид эхний хичээлийг хийх болно. Hola. За hola буюу сайн байна уу? Англиар бол hello. Adios. Adios. Adios буюу баяртай. Goodbye. За. За энэ дасгал бол click the microphone and translate to Spanish энэ үгийг энэ дээр дараад испанаар хэлэх хэрэгтэй. Hola. За зүг байна. Gracias. Gracias буюу thank you. Thank you. Buenas noches. Buenas noches. Buenas. Энэ болохоор buenas, сайн, good. Buenas. Noches. Noches. Evening. Good evening. Буюу орой минь. Эсвэл good night. Сайхан амраарай гэж үсгэлж болно. Buenas noches. Buenas noches. Buenas noches. Буюу сайхан амраарай гэсэн үг. Buenos días. Buenos días. За buenos días. Día гэдэг нь өдөр гэсэн үг. За тэгэхээр энэ нь good días. Morning. За өдрийг сайхан сайхан өдөр гэсэн өглөөний мэнд буюу good morning. Gracias, Sofía. Gracias, Sofía. За Sofía бол Sofía. Хүний нэр. За тэгэхээр thanks Sofía. Баярлалаа, София. За, одоо энэ бол good morning. Испанаар бол юу лээ? Dia гэдэг нь өдөр гэсэн үг. Аа мөн good morning болохоор өглөөдөө тэр хүнийг өдрийг сайхан өнгөрүүлээрэ гэж хэлж байгаа болохоор энэ buenas dias. Buenos dias. За, зүг байна. Hola, soy Julia. За hola гэдэг нь hello гэсэн үг. За soy гэдэг нь I am. Julia. Julia. За hello. I am Julia. Adiós, David. Goodbye. David. Buenos días. Буюу өглөөний мэнд. Buenos. Buenos días. Buenas noches. Oremint. Buenas noches. Goodbye. Adios. Өдөр өргөлттэй. Өдөр өргөлттэй. Adios. За thank you. Gracias. Hola. Buenos días. Hola, buenos días. Boyo, hello. Good morning. За энэ хэлэлтүүл Hola, buenos días. За adiós, buenas noches or días. За тэгэхээр баяртай гэж байгаа юм чинь сайхан амраарай гэж гоох. За тэгээд дээрэс нь días гэдэг бол buenos буюу эний ард өвтэй байх ёстой. Тэгэхээр noches болох нь buenas noches. За gracias, buenas noches. Дахиад buenas noches. Gracias. Gracias. Баярлалаа. За энэ дасгалын сүүлийн үг нь hola, buenos гэл нь байна. За noches гэвэл good evening, días гэвэл good morning, noches нь имүг тэгэхээр buenas байх ёстой. Тэгэхээр диастер буэнос диасыг сонгох нь байна. За ингэж энэ удаагийн хичээл энэ түрээд өндөрлөж байна. Анхаарал тавьж үзсэн танд баярлалаа.